Имчилгээ дэвшүүлж үг хэлнэ үү хэмээн. За, Завхан сумын нутгийн зөвлөлийн дарга Ганбат таныг бас хүндэтгэөрэй. За, мөн Улаан сумын уугуул, за мод газар тариалангийн чиглэлээр бизнес эрхэлдэг Уранчимэг таныг энэхүү дайснаа хүндэтгэөрэй. За, мөн Улаан сумын уугуул Ховд экоцентр хүний нөөц Пүрэвсүрэн таныг энэхүү дайснаа хүндэтгэөрэй. За, мөн Улаан сумын уугуул Нура кофе шопын эзэн Соёл Эрдэнэ таныг энэхүү дайснаа хүндэтгэөрэй. За, Увс аймгийн Тэс сумын уугуул хувиараа бизнес эрхлэгч Наранцэцэг нарыг бас энэхүү дайснаа хүндэтгэөрэй. Дайнаараа орон зогссон нутгийн зан олондоо энэ оройн мэндийг хүргэе. За, төрлөн нутгийнхаа 100 жилийн ойг одоо угтаж цугласан та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. Одоо миний тухайд бол сумын 100 жилийн дээр нь аймгийн 100 жилийн ой гээд 200 жилийн ойг одоо ойн хүлээн авалтанд орж байна. Нөгөө хувьтай хүн одоо бас ахиад ийм 100 жилийг би үзэх цааш одоо их баяртай байна. Ингээд Увс аймгийнхаа 100 жилийн ойд өөрөө одоо гэр бүлийнхаа зүгээс сая төгрөгийн хандив өргөе.